Амаа хүй. Оо. Хай чанавай. Би нэг аяг сүнд яваад ирэх. Дархнаас ганаа маань ярьсан. Ирнэ гинэ миний хөө. Өө аваад хүүхдүүдний ирмээр юм даа чи. Бөө баяр гүйж явах юм зүгээр. Даалгаваргай. Хүй даалгаваргай. Яна таны эдтэй хэд удаа хийчихвэ? 150 хийчихэл байж. Яна даалгаваргай. Та чи бүр бүхэлдээ 10-аар илүү үзсэн байж тээ. Өө салгалсан тий. Ихэр гарч ирээ хэлээд. Өө ёо. За уучлаарай. Чи яваад нэг хүүхдийн хийгээд тэр бүр ам гатаж өгөх нь ёо ёо ёо. Хөөх даалгаваргай та чи 30 минутын дараа шингийн юм уух ёстой шүү дээ. За яах вэ чи хийгээд тэр би хүүхдүүдэд хэлэхгүй. Юу хэлэхгүй гэж. Та дээр яалаа. Хоёр зүсэн мастай талах гэдэгтээс чи би 3 идэн 3 идэн гэж уурсаагаад идсэн. Он захирал мэдээ цалингийн 50 байх. Огч. А? Огт ээ. Чи яах надаас талхармсан юм. Тэгвэл та дахин шингийн өгөхгүй за. Ой би хизээ орох юм бэ? Орох болоогүй за. Өглөө цэвэр сайхан гарах цэвэр төв амьсгалах хэрэгтэй. За. Ойлголоо. За. Хүй. Яагаад ууцаад тоо. Энэ нэг юм ч одоо надаас хүүт юм харамлаад бүр ам гачих гээд гуйгаа сууж байна. За юу болов охөө? Өө нөгөө ганаа чин дахиж яриад. За. Ажил гарлаа. Ирж чадхаа байлаа гинэ. Е харлаа. Нэг аяг сайхан сүртэй цай хийчээд хүлээгээд байж мэй гэсэн. Болохоос Ээ би чи нэг өөрөө өөртөө сүү аваад нэг балга цай хийгээд уухад яах вэ тий ер нь. Би нэг сүү мүү гэдэггүй штэ. Тийм үү. Гэхдээ танаа энэ хэдэн хүүхэд ёо ирж байгаа харагдахгүй юм хөө. Юусо зав зэн болохгүй. Ажил төрлөн дийлдэхгүй юм. Тий. Энэ одоо чи ерөөсө завтай зайтай хүн гэж байхаа болсон юм би. Энэ одооны залуучуудын ажилд дийлдэхээ байж ер нь хөө. Чухам чухам Чи наа би чинь зүгээр үхөө энэ цонхлогоод нэг л базаахгүй харагдаад баг чинь. Харин тийм ээ. Дотор балбагнаа, хөлс гараа мэдхгүй. Хууч хөдлөөд байгаа мó яагаад вэ? Үгүй тэгвэл хоёулаа нэг ойрхон салхинд гараад ирээ л даа чи одоо. Оройтой ирэхээр бол хамаа байж өгөө. Оо, оройтой ирэхгүй найдвартай нэг 2 хонно шүү дээ. Хаашаа тэр үү? Энүүгөө ойрхон ойрхон Англи Франц. Э чи чи нэг хотоос нэг жоохон гадагшаа гарахын дайтай юм ярих. Тийм их мөнгө хаана вэ? Оо, манай охин бараандаа явъя гэд намайг авч явах гэ. Тэгээд чамайг чирж байхгүй юу аа да. Би яаж явж чадах вэ? Даалгаваргай. Бүгчнүүдийн зүг цагч болчлоо. Оо, тийм үү. Аа. За. За энэ таны даралтыг бууруулдаг бөгж, энэ таны дархлааг сайжруулдаг бөгж, энэ таны цусны эргэлтийг сайжруулнаа. Бидтэн сайн хувь. Энэ хараагүй нэг баах юм ачаараа зүүчтэй болдог ч юм уу болдгоо ч юм уу бүүм мэд. Сайн болоод зөөж байгаа байлгүй. Одоо тийм л байлгүй. Хүүшээ даалгаваргай. Оо. Та бэж хаваа пүүдлтэйгээ тэрвэрээ суух юм уу? Тэгвэл игдүүтэй За харагдаж. юугүй би ямар Англи гатаа ам байгаа шүү дээ. Тэгвэл та ядаж доогоос сэмэрнаар та хажуудаа тавьчихлаа сүртэй штэ. Хөө энэ намайг одоо гийлээ гэж бодоод байгаа юм аа. Хайшаа. Өвгөө бөө ядаргаа юм аа. Өглөө босгоор зүгээр хөндлөө дүүр нохойд бол ганцаараа сэтлээ гэж бодож шүү. Бөө ядаргаа юм аа. Хэцүү юм. Даалгаваргай. Яава. Тэгвэл та ядаж муураа тэрвэрч хэлдэ таны уушгин сайн штэ тэхүү. Хүү нэмаа чи нэг жоохон тэмрээ цүү. Өө би муурн дургу муур тэгвэл. Түгэл юугүй юугүй. Тэгвэл мэ яасан битнүүд очих заяа. Та. Ээ хой. Оо хайр юм. Тэнийг огцоо хуурай ган гэхэд тэгээд тийг аваад урандаа үлдсэн юм Яа, шүү тэ дээ. хайжээ над эцэн дээр штэ. Энэ хараа дандаа үлдэгдлээр ажилтдаг аахгүй юм. Долгоо нэр үлдэгдэл гэснээс түрүү сандраад энэ битмийн цэгээ дутуус ших болсон. Үлдэгдлийн газ ших болсон. Оо, одоо чамаар хариулахгүй. Энэ ястаа муухай. Нэг гатах юм биш, гурав гатгаж байгаа байхгүй. Судас тааслаа. Оо, буруу гатглаа гэдэг. Хоёр гурав зоож байгаа байхгүй. Долгоо одоо ганцхан хатгана. Асаг. Он хэлэхгүй би. Нэрээ юу? Нэрээ, нэрээ. Хэлэхгүй юм уу та? Үгүй. Баярлалаа танд. Энэ ястаа жингээ дандаа үлдэгдлээр ажиллаж. Түүшээ дадургай. Үлдэгдэл гэснээс одоохон ногоон цагч аваад ирээ заяа. Йоо. Яах вэ зайлуул. Ононгийн хэлснээр цаг тухайд нь чамтай тулж ажиллах юм өөр. За тэр талаар бол хэнтэйш мадахгүй. Гэхдээ өвгөө ядаргаатай юм аа. Хэцүү юм. Гэхдээ нэг 5 10 минутын сайхан сууйлахаар нүдний өмнөр бүтлээ ерөөсөө зүгээр сурахгүй. Ямар сайндаа 0 орд нуугдаад 5 10 минут ингээд аа тийш явган чимээгийн чагнаа тийш явган чимээгийн чагнаа. Тэгэл гараад ирэхэд чинь хэцүү. Үлгэрийн цаг гэдэг үлгэр уншиж бүү ядаргаа. Тэгэл морин уурын цаг гэдэг өдөржингөө мор мор буруу. Ёстой хэцүү юм аа. Их тамтай юм. Манай хүүхдүүд ч чамд их анхаарал тавих юм аа. Аа тэр тал дээр бол ер нь сайхан уу сайхан. Чиний утас нь Чинийх дугаараад байна хөө. тийм үү? Энийг утсыг гэж хурдан авдаг болчмоор. Ээ чи наацыг вибратор дээр тавиад хоёр бүхний хооронд гацуулчаад чичирэг амар гоё гэж. Энд чинь ёстой кайф юм биш. Энэ дээр нь баг. Энэ дээр нь дарбуу. Байна уу? Өө. Тэгээ наадхаа ойрхон ирүүлжүүлэхэд өгчөөч тээ чи. Хин бэ? Энэ манай аглуугийн авгаа агсан тавиад юм гинэ. Чи зайлгаа. Тэгээд надаас асуугаад яах вэ тэгээ наадхаа. Тэгээ ажилдаа яваач яваач тэгээ гоцроод орлоод багтын яах юм. Өстой зовлонтой. Би болцгооч бол ингээд муу цацгаа галгаахын хоорондоо. Цаатах нь аригч юм уу? Хаяа ууд юм аа. Одоо энэ хүүхнүүд их уудаг болсон биш үү юм? Тийм үү. Хизээ бидний үед тийм байдаг. Ээж! Үгүй Үгүй ээж! За сайн байна уу ээж? Сайхан зусч гин үү? Би хамаад томдгоо таны ээж. За тайван байна. Өглөө гарцаа чи ч одоо юугаа солиороод байгаа юм бэ? Яг та уулз болгоно ингэж уулзчих гоё штэ. За сар шин сайхан шинжиж гин үү? Мартин амны минь төргий. Улс орны ойн баярын минь төргий. Манай энэ ийм маац штэ. За сайн байна уу та? Сайн байна. Миний хүүгийн ажил амжуу. Айгу айгу. Өглөө гараад өдрийн хооронд миний ээж айс бүр сайхан болчихсон. Бүр сайхан гэдэг гүлийгээ бүр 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 залуучжээ. Ээжигээ дор хаяж зунаас буулна шүү. Ээжтэйгээ цуг өдлөн шүү ээж. Ээжигээ зургийн машины хор тавиад явж байгаа ажилтны явж чадахгүй замаар дөрөв дөрчөө сая автобусны чугмаараас дагуул ороод ирлээ шүү дээ. Тэгэж бодсон шүү. Бүш энд тогсож нэг аах гэж юу? Наа чи салгалаа явж. Зингүүд мэнгүүдэд эрүүл байгаа юм одоо. Ой чи яг юм зогсохгүй юм бэ? Зогсоол байгаа. Чамайг байхгүй орж миний ээж ойж хөөр арьсаа зулбалчул яах юм бэ? За битээ буцаад очив. За энийг ээж энийг уу. Энэ бидний бүр сайн за юу. Баярлалаа. Энэ бидний чинь яг сайн сайн энэ бол бүр сайн бит та энийг уу за ээж. За. Бүр залуужуулдаг юм ээж ойлгосноо. Энийг яах юм? Энэ яах юм хэрэггүй уугаад хэрэггүй. Миний хөө нэмагчтай өчгдөг. Юм уу авах юм уу? Өө яах юм? Оо авахгүй бол ма аж. Оо хаюу даавна миний хөө хаюу даа. Ав авгүй. За ээж явдаа. За. Хүн ажил руу гүйлээ шогштой. Орой 5 цаг тархаас өмнө 5 6 орж ирнэ анчиж. За ээж дээр нүсгэн шаа. За явдаа ээж. За ээж. Чи цааш харж байна. Ээж. Хүмүүсийн хажууд яах вэ? Ээж ганц штэ ээж. За гялалзууч. Яагаад Юу гарсан бэ? Аа ээжээ би ямааргүй байна ээжээ. Ээ, бам. Ээжээ. Ээ, бамбаг, ээ, бамбаг. Ээжээ. Ээжээ. Эммэ. Эн эммэ папа. Бака эмээ. Эн мама. Н. Мама папа. Папа мама. Тэ пап. Хүй ээж аль биш ярьсан. Яасан бэ? Үгүй энэ ээж яасан тэр юу нэг шиг цагаан батг гарсан байгаа юм бэ? Юу яана? Ээж юу гэсэн бэ? Юу ч өгөөгүй. Аа? Зүгээрээ зүгээр зүгээр цагаан батдаг байна. Яалаа гэж миний ээжийг хацар нэг шиг батахгүй байх хэрэгтэй байхгүй. Би надад чи зургийг аваад лабораторийн ээж тавьж зургийг үзүүлээд. Ээд. Ээ миний хөө ийм сүртэй юм биш. Оо яалаа гэж болохгүй болохгүй болохгүй. Байна уу? Эгмэ ээж юу? Ээжийн газар дээр батг орсон байх шнэ. Энэ мó оноо чам зүгээр анаа тавьчих юм аа. Энийг бүр бага юм гээд бүр эрхлүүлсэн. Сайнгүй сайнгүй. Миний утас Энийг энэ хараагүй тоочтой утас. Ингээд хүртэл залах өрх юм аа нэр. Йоо. Байна уу? Аа ээж нь байна минь ах. Вэ зүгээр цагаан батг гарсан байна тий. Цанаа зовхгүй нааш идэхэд юугүй ажил төрлөө бод. За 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 заавал харуул гэдэг бол би. За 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 би утсан дээр зургийг аваад Facebook дээрээ тавиад чам руу шеэрлчихье. За тэнийхтэй лайк дарчваа. За за за. Манай том охин өө санаа зовж. Оноо ярьж идэв. Яг тэгж таарахгүй. Энэ бас хинтээ. Ёш. Байна уу? Аа ээж. Вэ зүгээр цагаан батгах штэ. Цагаан батгах тий. Та нар ч одоо юун сүртэй юм бэ тий. За за за. Орой мессенжерээр хоёулаа чатлаа. За тэгье. Өста манай баг охин гэж өстэй stupid girl штэ. Болоргүй. Юу вэ? Юу вэ? Маска. Чи тий. Залбиргүй залгатаад ах тийм өстэй тэнийг өшөө аваад юм уу яа. Наад чи харин шүн тааруул ёстой. Зочмоор байдаг юм. Оо муухай хог бах уу энэ. Чиний утас вэ? Наа чи моно дууралтай чинийх бах уу? Миний утсыг гэдэг утас. Наад дээр дар. Оо энийг юм. Байна уу? Оо няма юм ээ. Оо зүгээр цагаан батгаа миний хүү битгий өө зүгээр. Имэн хоёр нүдээр харсан. Санаа зовхгүй тий. Ээ өөр гидүү. Танаа охин ярьж байна. Яах вэ? Үгүй ороо тараастай чи яг үнэн үү нүдэрэ хараад бадаг. Үннийг хідээ чи бүр айцсан Зүгээ тавиулсан чи өнгөрсөн байна. Зүгээ тавиулсан. Тэгээд зүгээр хилээч тээ ёо. Зүгээ тавиулах тагцсан ойрлоод багтаа яах вэ? Энэ их тэнэ штэ. Энэ чинь ястай ступид гэж энэ баггүй. Ёо, уур чи намайг бүр алангаа алдсан штэ. Нөгөө 12 цаг битминэ уудаг. Нөгөөдгөө мартсан сайхан унтчихсан чи нүүрэндээ тулж ирээ шүд. Энэ битминэ уугаараа гэж ойлоод. Би зочдоо энийгээ шааж аваа зүгээр. Дүүн одоо уур чинь зүгээр бастай. Энийг юм аа энэ. Энийг нэг нүдэрээ шарахгүй шиг. Ёо, маа энийг ав одоо орохоос та. Өг нь орж зүгээ тавилаа. Баястай цай чи чамайг дуудъя. Зөөлхөө. Зөөлхөн дөө чи. Ёо, энэ их тэнгээ. Явах майлан дөө. Яа яа. Чи яаж явж байна? Үгүй хөө энэ хийж байгаа дасгалынхаа хөдөлгөөнөөр яваад байдаг болж. Түрүү 7 хоногт нэг ингэдэг дасгал хийгээдсэн 7 хоног жоо ингэж явчихсан юм. Энийг юм аа энэ нэр ёо ёо. Энэ биеийг тордох тусам уулмаар л доддоод байх юм уу? Өвгөө энэ охины эргээс би одоо ийм эс одоо бүр хий болоод байгаа. Ямар гэцүү юм бэ? Оо, мартах чи нямка. Чүс. Call me, call me. Уянтай чанти юм аа. Үр хүүхдээрээ тойруулчаа сайхан гэдэг. Могана монди эрүүдэд хизүү хизээ гэж бодсон юм. Ямар юм хийж хар ус гудраад байдаг байна. Өнөөдөр ер нь ихэд хитэн байна да. Гээ тэний хөөе. Яадаг вэлээ? Охины юм төрсөн өдөр юм бэ штэ. Мартам хай болж юм гэж найгүй. Хүүхнийхээ төрсөн өдрийг мартцсан сууж байхдаа яах вэ юм чинь? Бурхан минь. Ичи хизээ ирэх болгээ. Мөн хүүхэн минь хараад байжсэн баг. Тэгэхэд энэ тэнэг авгаа мартцсан бол яана. Яаж бар минь жоохон бар минь. Миний мөн хүүхэд чинь өнөөдөр 20 хүрж байгаа юм байна. Бурхан минь. Мозетон. За хүүхч минь хангина. Найзууд нь ирсэн болтой юм аа. Үгүй ээж. Та энд юу хийж байгаа? Хүүхэддээ төрсөн өдрийн мэд хүргье. Миний хүүхэн. Нэрний хүүхэн. Өчигдөр би тантай яриа үсттэй. Өнөөдөр найзуудгаа гэртээ төрсөн өдрөө тэмдэглчээд маргааш яваад чигээд таг чинь тагнаж байгаа юм шиг хүрээд ирдээ. Тагнаа багтаа яах вэ чи? Өдрийн юм өдөртөө зүгээр болов гэдэг чинь хүрээд ирлээ. Хүн найз нөхдөд дуудаад гэр орондоо өртсөн баг чинь заавал хавтаад ирэх юм. Ээж нараа сайхан цай мэ. Хоол найз нарт чинь хийгээд өг. Бүх юмаа бэлтцээ ээжээ. Одоо найзууд ирж байна. Гэхдээ тэгээд наашаа ирж байгаа бол дээл мэлээ сальжгал доо ээжээ. Тийм муухай байна. Муухай айлгүй яа тийм насаагаал явах юм таны өмнөөс бараг найз нөхдөс иччихийн зүгээр. Энд чинь биеийн дэвтээх юм уу? Ичим нь хийж өгсөн болохоор ээж нь өмсөх дуртай байдаг байхгүй юу? Эвтэйх ингээ хичнээн жил өмснө. Бараг намайг ухаан оргол өмсчихсэн одоо хүртэл өмсөж байна. Таны өмнөөс нэр ээж иччихэн шүү солиорой. За ичээд байгаа бол ичийн орхоо болж юу? За тэгтээ. Би маргааш ярьж байгаад яваад чи цаа юу гэж. Аюу на миний хүүхээ. За аюулаа нэг чухал яриа байна. За яасан? Миний хүүхэд чи энэ байранд даа 300-аас 400 мянган цаас зарцуулж байгаа тийм үү? Тэгвэл тэрийгэ биендээ наагаад ичээтэйгээ хамт амьдруул ямар вэ? Ичин ганцаар та. Тэгээ хүүхнээ санаад байна. Юугийн сандгийн? Санаад ингээл хийж нэг сони юм ярьдیں۔ Би тантай чи өдөр болгон уцаар яриа болоод байгаа үстэй. Үгүй тэгж яах чи юуг санаад идгийг? Нэг сонин. Тэгэл танад очиж амьдрахаар та өөрөө яадаг вүлээ? Өдөр болгон өдөр шөнөгүй өгөл чинь. Тэгэл нэг найз нөхдөө уулзаал ороод ихэн орон чинь араас уцтаа салахгүй. Хоол унд нь ч таарахгүй өдөр болгон лавшаа. Хэцүү байдаг үстэй хамтаа байгаа тэгээд. Тэрний орон би чинь ингээ байж заа юу. За орлоо. Одоо найзууд хүрээд ирнэ чи. Боломжтой яваа заа юу. За ойлголоо. Үгүй миний хүүхээ тэгээд найз нөхдөдөө дарвиж хөөрж байгаа. Тэр архимаар пям яа хамаагүй уугаа чи. Тэгээл ээж илүү юм тушууд өрөөд идэв. Би тэр чи өөрөө тааруулаа ууж чадсан заа юу. Тэгээ болгоомжтой яваараа мэдүү. За за. Саяхан хөөрхөн жоохон бор юм надаас салахгүй. Ичээ ундаа үе гэж зүгээр байлгадаггүй байсан. Өмнөөс пяа пяа тааруулж оона гэсэн. Хүүхэд тамархаар амар янзын янзын өмнөөс ярих юм аа. Тэгээд яг байсан. Ой! Йоо, имээ яаж байгаа юм бэ та чинь? Замаар жав та. Гү та чи яаж байгаа юм бэ? Хүү улаанцаа доош харж чинь тойроо гарч чаддгүй юм уу? Уучлаарай миний хүү имээ нүд мó хараа мó сая ойртож ирж байж л нэг юм харлаа шүү. Уучлаарай. Хараа мó гэдэг чинь юу гэсэн үг юм бэ имээ? Та нар дандаа битэн ингэж өгсөн настайгаар түрүүгээр заваарцгааж л та. Гү яадаг вүлээ? Автобусанд ороод нэхгүй сандал олоод суунгууд имээтэй сандлаа тавиадаг. Имээгийнхэн хөл өвдөд байна. Сая мөрөгчөөдөө яаж байгаа? Имээ харсангүй нүд муутай ч шиг. Битэн ингэж өгсөн настайгаар түрүүгээр заваарцгааж мэдүү? Хүн хөгшөрхөөрөө хэцүү юм аа хүн. Чимэн л эртгэн залуу дээрээ мажиж үзээрэй. Нүдгүлтийчээ загнаад байна. Одооны энэ зарим залуучууд хөгшин хүнд тэр дээрээс омогтой ширүүн хандж байгаа гэж яана. Гэхдээ сайн залуучууд байна. Сонсохгүй байсан ч хэлээд өгч байна. Дахиад асуусан ч төвгшөөхгүй хэлээд өгч байна хөөрхий. Үнэхээр хөл муудаад чих сонсохгүй нүд харахгүй байгаа юм чи яах вэ дээ. Тэгтээ саяын хүн арай л муухай хэлчихүү дээ. Урт наслаж удаан жаргаарай миний хүү. Хөөрхий минь дээ. За эзэн чинь чуулга дээр хүрээд ирлээ. Бүтгэр вар минь гялалцаад байж байгаа бах та. Ээ бүтгэр вар минь, ээ бүтгэр вар минь. Шо гараа саултаа. О, дэше гараа өдөр гараа. Ос и раз ява и стоп. Чи яа чигээд энэ оюуха? Дарвалцаараа мушаараа. Чи яа чигээд байгаа юм бэ? Чи гарынхаа өдөрийг хараад дэше хараад хийлтэй. Би чамайг дэмслээд алан шүү аа. Чи ястаа нэрээ. Бакан дургу үргээрээ чи эрдэн номын үдсэн байгаа өстэй. Сони ман. Зэ досо. Иш иш ишэрсо. Сола и хошо хотобигэ явла и раз. Окей. Үхлээ юу? Үхлээ юу? Шарууд минь би дэмслээд алан шүү. Намайг мажа шүү аа. Адилхан хүмүүс байгаа шүү зүгээр. Дарваагаараа. Би чи юунд болохгүй байгаа юм бэ? Нош өвдөн дээр суулаа. Подиум жилээ. Ойлгох уу? Хараад ицсэн хар өгцгөө чангал. Энийгээ чангал. Хотоо нуруугаар чангал. Явла ирас ирас во во во. Ээжигээ нүдэндээ хар. Авьяастай хүнд ээж нүдэнд харагддаг ойлгох уу? Ахаар хошоо гэдээ оо ээжигээ харъя оо зөө. Хоёр удаа харагдгийг шааруудаа заа юу. Юу чадахгүй юу чадахгүй. Ичийн байна миний хүү. Бүлтрээд исэн ирдсэн биш. Оо шараа олцсон. За ор. Тэр толон дээр очиод өөрсдөө авьяасгүй бие хараад хий шааруудаа. Тэнийг хогнууд өстө. Хийлдэ яна ирас о. За сайн уу? Сайн уу миний хүү. Са сайн уу? Миний үжиг юу юу яриад амтан хүн загнаад байна. Хийлдэ шаруудаа. Загнахгүй бол явахгүй ш. Би хангайгүй юу? Наад нүүр амчихгүй одоо байгүй. Хардаа. Хар сайн хар. Ингэж л хүний гарын шүүс болж явна нэр. Энэ сэлэнгэ нэр үнэхээр тэнэг хүүхий юм ба нэр. Би ямар энэний гарын шүүс болгож суусноо. Эмэгтэй хүн гэр энэ зэрлэг байдаг юм уу? Сална. Ирас ирас. Өчиг зүгөө олмоор юм а та хоёр. Өдий болтол танилдаа одоо нэг ойлголцоод амьдч болдгүй юм уу? Яхаараа чиний уруул дээр минг байдгийг ингэж зодоод. Өвчөөд амнаач гэсэн гутаг бар дайрах тэнэгч. Энэ ярист нэр. Ямар цавуугаар нагайцсан салнаач. Миний хүү одоо энэ бүжигчин хүн гэхэд бас арай л дэндүү таргалсан байх шүү чи. Наа чингээ хас. Нөгөө бүжиглэхээ болоод дэглэж болсон шууд таргалчих. Тэгээ сэлэнгээ уулна ой хоол хийх юм аа дурак. Хоолнд нь олцсон чи. Тэг зодоодох юм. Хоолоогоо зодоодох. Тэр шаар юм нэр. Багийн дэм дэмтгийсэн юм байсан. За За миний хүү тэгээд би хаан сайн бэ? би яах би сайн сайн Тэгээд нэг сайн. хүрээд ирэхэд яах юм бэ? Яасан. Яасан л гэх юм. Юусэн? Надаар яах гээд Хэл байгаа юм? сураг сонсогдохгүй Би ямар ч ажилтай. улсаар ярьж байл та та. Ажилтай биш дээ Ажил чи. ажил гэж байх юм чи. Ганцхан шурт хийгээд ороход чи юу яах вэ? За. Хагас сайн хүрээд ир. Ичи нэг сайхан цай авах хийчихэд байж юм үү? Тэг очи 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 очи. Тэгэл үзэн. Юугаа харсан юм бэ шааруудаа? Ээжтэй өмсөж байгаа хүүхэн хараагүй хүүхэн гин яасан. Төмсөж. Танайхан сайн уу? Оюун оюун сайн уу? Үгүй, Оюун надад баярын мэнд хүргэсэн үү? Яасан. Өнөөдөр нөгөө төрсөн өдөр нь шүү дээ миний хүү. Яана. Яасан төрж хандгүй юм бэ энэ оюунаа? Энэ жилийн хэдэн төрсөн өдрөө хийдгийг. Яасан их мөнгөтэй, яасан их наргид зингид дуустгүй. Эртүүд намайг тэр Брикс явж байхад явж л ах юм. Метрополитод байж л ах юм. Маст явхад явж л ах юм нэрээ. Чи ямар юм аа хийж тэнд яв? Би өөрөө ажилтай байж тээ ээжээ. Ямар аим Би бэ? өөрөө ажилтай байж тээ. За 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 одоо ер нь хамаагүй битгий хөдөлжээ. Нас чинь явж байгаа Ээж. шүү чи. Би нэг танд юм хэлэх үү? За Би одоо фестивалд явах гэж байгаа. яг л за болчтой. Өөрийнхөө дэгэлсэн бүжгээр. Сайн байна миний. Би сайн гоё бүжиг дэгэллээ шүү. За. Эмээлийн хойд бүрэг гэд Ямар хачин нэртэй. зориу тийм нэр өгсөн яа. Тэгсэн ингэнэ. Цаад газар нь байр хоолын даана гэ. Замын зардал байхгүй яах вэ? Юу болороо. Яах вэ? Ээжийнх нь эмэг бүлцгийг ломбардд тавиул зардалд нь хүрэх үү? Одоо бараг болох л үү. Тэгэл ирээл аваад. Ээж нь маргааш авчираад өгье юу? За. Тэгэл явчлээ. Ирэхээр аваад өгчин заяа. За өөр яриа. Өөр юу аа? За би орлоо. За. Одоо ажилтаа Тий ирээрэй чи хагас сайн хүрээ. Очно оч. Бүжигч хүний ээж нэг зог цэх яваарай. Ирас яваа. Багийн дэм дэмтгэн юм байсан. Хизээний дэргэлтэй бүжиглээ. Яг л хэвээрээ. Ээ бурхан. Мөн хүүгээсээ хоол муудсан гэж байгаа. Мэдвэл гомдох байх та чаваас. Энийг нөгөө баг дүүд нь авчиж өгье. Гэр орондоо очихгүй ажил дээр хоноод байна гэх юм манай тэр одоо. Яасан айхтар ажил гэхээрээ тийм байдаг юм бэ? Энэ цагдаагийн алба чинь бас их хэцүү хөдөлмөр юм. Сайн байна уу эмээ? Сайн байна уу? Сайн байна уу? Энэ Dragon гэх түүн хаана өгдөг юм бол? За эмээ дуулахгүй шүү. Ямар төв гинэ? Оо эмээ энэ Dragon гэх түүн хаана өгдөг юм бол? Дараагийн төв Ээ эмээ. Тэгвэл ойр хавьд нэг luxury гэдэг pub байдаг гэсэн те. Лакшавар гэж эмээ нь ер нь дуулаагүй юм байна шүү. Ээ эмээ. Тэгвэл ойр хавьд нэг Burberry-гийн дэлгүүр нэгдсэн гэсэн те. Брэнд. Бүр бүрний бүрний. Ээ эмээ. Dragon. Дараа Ээ эмээ. Дро? Ээ эмээ Dragon, Dragon. Оо тэгээд хэлээч дээ. Тэгвэл арай мэдээлгүй яг уу. Эндээс автобусанд суугаад яв. Хоёр буудал яваад суугаарай мэдүү. Thank you very much. Үнэ. Одоогийн залуучууд монголоор ерөөсөө ярихгүй маа. Хэлж байгаа үг нь ойлгохгүй. За тэгээд хаагур хаагур явсан тодорхой хэлэхгүй наадах чи. За. Тэгээ өчтөр өрөө би 17 цагийн үед урт цагааны урд байдаг зоригоогийн зоогийн газар очиод ганагийн ахтай уулзах гэж явж Чи байсан. байж л да би наадах чи гүйцэхгүй шүү дээ. Ямар цээж чи шалгалт өгж байгаа юм чи. За уучлаа өсгөч. Айжгүй л дээ чи наадах. Өчигдөр орой дээр л явж байна. Тааш нь. Урт цагааны урд байдаг. За. Аа энэ урт цагааны гэхэд аль үгийн энэ ордог вүлээ? 90 үгийн шүү дээ өсгөч. За за за. Ой, 90 үгийн энэ аль нь вүлээ? Үгүй ягаав дээ 61-ийн. Та мэдэж шүү дээ чи дугаал та чи. За уучлаа. 61 хаан байна, хаан байна. О энд байна. Дуракийг оллоо цааш нь үргэлжлүүлье. За За. тэгээ зоригоогийн зоогийн газар очиод За. Нэрэг аа зоригогийн гэхэд аль үгийн энэ ордог вүлээ? им үгүй. Бодлоо маягдаад агараач. Түрүү 90 нийцсэн юм чи одоо имийн нийцчигээд наагаад байна үгүй юу? Үгүй үгүй. Зөв зөв. Яг уу. Яг Им үгийн аль нь үлээ? ягаав дээ уртын шүү дээ. Мэдээж тийш дугаад байл та чи. Тэгээд мэдээ олж штэ би. Уртын хаана байна? Хаана байна? Хаана байна? О энд байна. О энд нэг нь байна. Дуракууд ягаад хол хол байдаг үлээ нийлүүллээ. Цааш нь үргэлжлүүлье. Тэгээ зоогийн газар очиод За зоо аа Зоогийн гэхэд аль үгийн ордог үлээ? нөгөө түрүүний зоригоогийнхтай адилхан им үгүй. Им үгийн. Тий. Яалаа гэж чи одоо солиот юм аашин чи шүү. Урт цагааны дээр хоёул эрийг нэгээ үстэй. За тэгсэн. Тэгээ зөрөөгийн дээр имийн нийц дахиад Ээ. имийн араас нь орох гээд энэ дунд чи ир байх хэвээр юм шүү. Үгүй үгүй зөв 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 им Яг уу. яг За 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 за. Дуракуудыг нийлүүлье. За цааш нь үргэлжлүүлье. Тэгээд тэгээ ганагийн ахтай уулзах гэж явчихсан. Ганаги аа энэ одоо Ганагийн гэхэд аль үгүй энэ ордог юм даа. Чи ер нь ямар олон ийтэй газараар явсан дурак бол чи. Ганц нэг ийтэй газараар явахад яадаг юм чи? За уучлаарай байцагч. Хийж үтэж чадахгүй байж ямар олон ийтэй газараар явдаг чи? За Зүгээр нэг бол чи урд цагаан дээр ганаатай уулзах гэсэн гэхэд ямар ч ий орохгүй байгаа үстэй чи. за Намайг шалгаад байгаа мааш чи. үгүй үгүй шалгааг. Хамаг цагаа алдаа зүгээр. Оо дурака энэ цаасаа хийгээгүй шүү дээ. Өө яа. Ой. Даанч тий байгаа энэ юу ч харагдахгүй байсан. Ийшээ харуул бас гадарлаад байдаг байхгүй. Энэ үгний ард нэг иймэрхүү ий орондоо өдр гээд. Цаас масаа хийчихэд яа тийм. За чи дугаач. За юу лээ эхлээд эр үгийн энэ лээ. За за за. За хүүхээ орж болох уу? Эмбэ би ажилтаа байна ажилтаа байна. Ээжийн байна. Ээж мэжиг дуудсан юм уу чи? Үгүй би л ав дуудаагүй. Шалчгансан юмнууд дээр л ээж нэрдэг баг шүү. За ойлголоо. Чи үтер шалчгансны хэрэг байхгүй шүү. Чамайг ажилтах газар нь хүргээд л зүгээр аа. Миний хөө. Юу юу. Ээжийн хөө. Энэ хэн битэ гэж юу? Яа. Ямар үгний араас орж ирж байна да ээж минь. Таны хэлсэн үнэн байна байцагч. За чи дугаа бай чи зүгээр. Энэ үү бас аваа гараа. Гэ чи ч одоо бүр гэрээ мартсан гисэр үү хөөе. Гэр орондоо харьдаг бай. Энд л ажиллаад байдаг. Ажил их байж тээ. Бүр турцсан байна миний хөө. Зөндөө турсан. Чи наанаас байна. буугаад наа шалан дээр сууч. За Ятарч юм уу? Юу хийж явж байгаа юм те? Яах гэдэг юм? Үгүй За яах юм бэ би ажил дээр байна. Яах гэдэг юм? Юу сүртэй юм. Ажилтаа байхад чи ирээд тэгээд хүн амтан хүмүүлээ сандаргаал ингээл юу яагаад байгаа юм? Юу хийж явж байгаа? Яах Би гэж байгаа? чиний дуртай баяртай цаг авчирлаа. Хоол ундандаа орцсон шүү дээ ээж Чи минь. гэрийн хоол идэхгүй болохоор наад би чи яаж ойлгохтой байх юм? Өө ээж нэр би танаас нэг юм асууя. Энэ урт цагааныг ихэд ямар ий ордог вүлээ? Ирүүгийн ий орно миний хөө. Яг уу. Тийм. Муу зөө зөө бас зэвүүнгаар мэдчихээн аа. За за ээж тэгээд хаагур хаагур явж байгаад ирж байгаа. Оо! Яна чи бүр ажлын цагаан солиод туслаа шүү. Энэ ингээд хэрэггүй боллоо. Та одоо ирээд ингээд намайг өмүүлээд байгаа байхгүй да. Үүмүүлээд үүмүүлээд гэхий. Чи нэг очиход яадаг байна чи. Юу хаана яаж би юу танад очих мантай би бүр Гэхдээ тэгвэл ядаж утсаар ярьж болдсон байгаа юм. утас би баг утас гэдэг зүйлийг мартсан ээж минь аа. Юу утас муц. Утсаар ярихад чинь 5 минутын ажил орно. Нэрээ тийм ч юм уу гэж юу. Энэ ярихгүй бол болохгүй утас. Аа Ахмад Бархуу сонсож байна. Оо тэгэлгүй яхаа шүү чаа. Яг тэр эргийг мөрдөд ерөнхийдөө одоо тэ тэ. Оо за. Юу ясаа хохирогч нарыг бол гомдлгүй болгоцсон. Эднэрийг хулгайгаа хийсэн зүйлийн зарах чагт нь аваад буцаагаад бүх зүйлийг нь аа тэгсэн. Тэ. Тэгээ яг хав жоохон хохиролтой гэдэг байгаа юм гомдол байгаад байгаа юм. Тэр нь юу вэ гэхлээр энэ яг тэ эдгээр зүгээр хулгайгаа хийгээд гарчихгүй гарахтаа талигч эцгийнх нь зурган дээр баах юм сараачаа хийсэн байгаа байхгүй юу? Тий. За тий би танд авч үзүүлье. За тий. За. Ээ валраа. Ингэж байгаа байхгүй юу? Би чамайг ажилтны газар нь хүргэж өгнө үү заяа. Ойдоо нэг удаа энэ зурлахгүй зүгээр аа. Чаваастай. Миний хүү энэ сандал дээр суугаад наад хөлөө амраагаад ав. болохгүй хаа юм. Гүй ингэж суул хөл ядард юм аа миний. Одоо хүү. ороод ирэн дээ. Орж ирэхээс өмнө амжиад амраахгүй юу? Ямар юма хийж чи тэр талигчийн зурган дээр сахал зурж байдгийг. Харин тийм ээ. Яаж яах талигч өөр их гоё типочтой зөв төрхтэй хүн юм. Тэгэж би өөрөө жоохон уран зураг сонирхдаг болохоор бүр хобби хөдлөөд нэх гоё зогх юм шиг санагдаад харна харин сахал зураад имийг наац. Хулгайгаа хийчээд гялс гараад явахгүй. Новшроод баригдаж байдаг нэрээ. Харин тийм ээ. Нэшир ойрхон суу. Одоо ачигдана л гэдэг энэ хүмүүн их хэцүү газар очих нь дээ. Жохон ч гэсэн цай. Халуун шүү миний хөө болгоомжтой. Дахиж ийм юмд би. Ой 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 ой. Ой яна. Юу болж байна хөөш? Үгүй би биш. Би юу гэсэн юм аа миний хөө ижийн уугаах гэсэн юм. Чи би чамайг наанаа суугаад Тийм ээ, байж уучлаарай. хичээл. Хой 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 чи яаж байна хой чи? Яасаа ихтер нөхрөө чи хой. Би ажиллая. Би чамд хэлээ өстэй. Болоорой чи зүгээр. Хэлсэн биз дээ. Хүнтэй аятайгаа харьцаарай чи. Та одоо наад хоолой над давчирсан юм уу? Энэ давчирсан юм хааш. Хуваагаад идэхгүй юу та хоёр. За зүгээр бай та ээж. Би одоо энтэйгээ хаваацаа идээд. Ба миний өгшнийг бан шүлдээч хэрэгэл. Тэгээ дараа нь ямар ий ордог үлээ гэж заваарах юм байна л да. Хуваагаад идчихэл та байцагч чадхүү. За дугаа байгаарай чи юу яа. Ганц ий хэлж өгч томроод байна үгүй юу аа? Үгүй. Чамтай чамгүй тэр ийнүүдийг мэдвэл мэдэн шүү. Алуу. Ийшээ суугаад чи халуун дээр наад хоолноос бушуухан Би идээ. хоолоо идсэн энийг аваад яв, аваад яв, аваад яв. Яасан гэж би чамд авчирсан юм аа. Аваад явах юм бол За чи. за энэ хоол үнэртүүлээ ядаа шавуулаад байна гэж загнаад идэг байхгүй ингээ юу яач сайн ингээд хаагаад би дараа нь тэгээ танаад авч дүү гэж. Аюулаа нэг 5 минут нэг тухтай сууж хагаад үг яриа тий да. За, за, за. 5 минут. Нана суугаад байж байгаа мэдүү чи. За. Чи ер нь яасан сонио ууртай уцаартай хүн бэ? Ээ миний ажил штэ ээж. Юу миний ажил гэж би чамаа хүнтэй зөв харьцчээ гэж ер нь хар багаас ч л хэлдэг. Чи хизээнэ л нэг юм ууртай омогтой. Ер нь тэгээд ийм ажил хийдэг гэхээр л ингэж хүнтэй харьцах ёстой. Гэж харьцахгүй болдгоо байхгүй юу? Юу болдгоо гэж чи хүний уг сонс мэдүү дандаа өмнөөс тайлбар тавьж идэг чи ер нь. Чи яаж харьцаж байгаа наад хүүтэй? Тэгэхгүй Хүнийг ер нь хөгшин залуу. Тэгээд сайн муу ялгаагүй хүний хүн ёсоор үзчихэл харьцаж бай гэж би чамд хэлдэг ш. Аа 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 аа. За ээж би наадах чи барыг цээжилсэн шүү дээ тааш одоо. Нэг үгээ ямар олон давтч хэлдэм бэ? Би барыг зүгээр над хэлсний хэрэггүй заяа. Та тэгээд над дээр эрэхтэй зүгээр хэлчихээ заяа. Тэгээд хүний ажил өмүүлээд энэ ч одоо энэ хүний хажууд ямар эвгүй байдалд орсон та анзаарсан Ээж юм нь хүүгээ уурлуулах гэж ирээгүй юм шүү. Би уурлсан юм алгаа зүгээр ингээд харьцаа сурцсан байхгүй. За за. Хүүгээ үнсээтэй ээж. Яах гэдэг хүн амт харж штэ цаанаас чи. Ин хараад байгаа юм. За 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 яв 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 яв. Урд чинь ээжийн зүүдэлсэн. За за. Миний хүү болгоомжтой байгаарай. Явал та. За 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 хэцүү хэцүү юм яриад идэв. Тэгээд явал та. Би явах уу? За би явъя дөө нэрээ те. Ээж нэрээ ганагийн гэхэд аль үгийн энэ ордог лээ. За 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 ямар чи орсон яа тийм уншчихлээ үл яшиг зүгээр. Эдгээр буруу өрөөдлөө. Баг багтан дуртай газараа үнсдэг байлаа. Одоо том болохоор уурлцаагаад байх юм. Том болсон хойно үнсүүл тийм л муухай байт юм бах та. Нэгэнтээ 5 минут зөв сайхан үг сольж чадсангүй. Ихтэй бараагийг хараад авлаа. Энэ чинь их юм. Би нэг юм ойлголоо. Энээс хойш хизээ ирэх бол хүлээгээ суухын оронд өөрөө яваад яваад уулзчимээр юм байна. Яа нөгөө утсан дугаарах та энийг үнцээгээд хурдан авдаг болоохоор аминтай хурдан авах гэж тэгээд юусоо нөгөө зайлавчин дээр нь даг үлээ энэ чинь энэ дээр нь дагна гэж байгаамаа. Байна уу? Байна уу? Байна. Байна уу? Байна байна байна. Йоо ээж над уцаа. Яа бурхан яа бурхан миний шаргууги яа чирваа яа чирваа яа тэгвэл ашгүйг мэрвүү чи яа гэв яхаж уцаа авахгүй гэж түн ингэж гадаа дотоодоос байдаг мөнгө хөрөөгөө цаг зав гацтаа л заа. Чи чирээ уучлаарай ээж нь энэ гудамжны шуугаан сонсохгүй байхгүй юу? Ээж тэгээ яа гэртээ байж. Юу бурхан зэ ээжийнх нь бороо ээжийнх нь бороо миний хүүхэд сайн уу? Өө сайн сайн. Чи чи яагаа ярьдгүй юм бэ? Ээж жоохон зам муутай байна уу? Ээж Болох юм аа. Гяс гяс яриа шүү заяа. За за. Би ээж би хаа сайн уу? Ай гайгүй дайчгүй миний авсан санаа зовх юм байна. За их яах вэ? Та нөгөө надад борцмор цагаан идэ явуулсан гэсэн. Явуулсан юм чинь урж ирдэг хүүгэндээ янзын сайхан борц явуулсан. Үгүй борц шүү. Миний хүү өөрөө л идээр байна. Ижин бүр шил сонгож байгаа явуулсан. Юу, эвлэг дамлах үзүүлж гин үү? Би хараа чи зүгээр үстэй. Харин ойноос бодоход юм ээж нь. Тэгээ бас хаана үзүүлэх үү, яах вэ гэдэг. Ээж за тэр яах вэ юу? Тэр мөрийг миний явуулж байгаа мөнгийг банк руу шууд хийчих юм ээж. Хийлгүй яад юм бэ? Охиноосоо авангуудаа чинь хийдэг. Тэр талаас миний хүүхэн мэдээ санаа зовоо. За юу. Би найзуудтай хийж байгаа. Үгүй ээ, цаад нэг оюун ачаад яхаараа танаас тусдаа гараад ганцаараа амьдчихдээ. Ямар их мөнгөтэй цаад чи. Та арай миний мөнгнөөс өгөөд байгаа юм шиг. Юу гэж дээ миний хүү. Би цаад ууц чинь чиний мөнгөний талаар ярьдаг ч үгүй шүү дээ. За чи бас тэтгэврээсээ илүү жилээ. Цаад муу чи өөрөө ажил хийж байгаагүй. Юу ч би өөр юм хийдэм хийдэм ажил хийдэм тий. За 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 за. За миний хүүхний ажил нь сайн уу? Оо сайн сайн. Харж байгаа юм сайн уу? Оо харж байгаа ээж сайн сайн. Энд нөгөө харж байгаа хүмүүс ээж гэдэг дуулдаг. Тэгээ бас уурчиж. Ээж би зөндөө сайн байгаа. Та санаа зовлоо. Миний хүүхэн тэр энийгээ сайн асраарэ. Уян бодно шүү мэдүү. За за. Хийж байгаа юу юм яриа зөө ээж. За яа би хаасаа бодороо. За завгүй. За. За миний хүүхэн бие бодороо. Тэгээд миний хүүхэн ойрхон ойрхон ярьж байгаараа миний хүү. орон санаа зовоод ирсэн. Ашгүй нэг дуу хоолойг сонсоод авлаа. Тэр бурхан минь өөрийн миний мушаргүй хүний газар бас мөнгө олоод энэ нөгөө долгорын хажуу зогсдог охин шиг дандаа загнуулаад байж идэг байхтай чаавас. Бурхан минь ястаа нэг санаа амарчтай. Өнөөдөр чи ямар сайхан өдөр вэ? Эдгээр хүүхдүүдийн хамбараа харчлаа. Нөхрийнхөө дуу хоолойг сонсчлоо. Янзын сайхан өдөр байна. Йоо. Энэ зовлон чинь яагаад байгаа юм бэ? Доктор чичээ. Өдөрөөр би садарнах гээд байх юм. Бурхан минь арай өвдөж нөгөө мөн хэдэн хүүхдээ айлгах гэж байгаа юм биш байгаа да. Арай гүү ээлгүүдээ юм чи. Алтан нар мөнгөн сар. Яасан сайхан өдөр вэ? Энэ өдөр чинь янзын сайхан байна. Сая урд бүшний ар гэрээс нь үер ирсэн ирсэн зэллээ. Хүүхдүүд нь ирсэн хэцүүлэх шиг байна. Уул нь эртээ ирсэн бол аврагт боломж байж тээ. Харин л эмнэлэгт хүндгүй ирэх тоолн л аврагт боломжтой байсан нь болохоор дэрэгднээс хүмүүс яасан ч хайхрамжгүй ямар ч хүйтэн сэтгэлтэй юм дэл гэж бодлоо. Уг нь нэгэн тодорхой учирсан өвчнийг эртэн шиг эмчилсэн бол амийг нь авах боломжтой л байсан шүү дээ. Хэлээж. Хэрвээ би таныг хэзээ ч надтай уулзахгүйгээр холын хол явчихна гэдгийг мэдсэн бол чанга тэрвэрэд үнсэх